монголчуудаа би Jet англи хэлний сургуулийн хүүхдийн ангийн сурагч Инхтүүл байна. Өнөөдөр би та бүхэндээ хичээл зааж үзүүлнэ. Өнөөдрийн хичээлээрээ playing time буюу тоглох цаг гэдэг сэдвийг үзнэ. За бүгдээрээ эхлээд үйл өгнүүдээ үзцгээе. Эхний үг бол catching. Catching буюу барих. Catching. Дараагийн үгийг харъя. Throwing буюу шидэх. Throwing. Дараагийн үгийг харъя. Hitting буюу цохих. Hitting. За дараагийн үг нь kicking буюу өшөглөх. Kicking. Дараагийн үгийг харъя. Dancing буюу бүжиглэх. Dancing. За дараагийн үг харъя. Singing буюу дуулах. Singing. За дараагийн үг нь skating буюу булгах. Skating. За дараагийн үг нь riding буюу дууган унах ч юм уу те. Riding. За дараагийн үг харъя. Skipping буюу дээсээр үсрэх. Skipping. За бүгдээрээ үгнүүдээ үзчихлээ. Дахиад нэг үгнүүдээ харцгаая. Catching. Throwing. Hitting. Kicking. Dancing. Singing. Skating. Riding. Skipping гэдэг үгнүүдийг үзчихье. Одоо харин багш нь асуугаад харин хариулцгаая. Are you kicking? Чи өшөглөж байна уу? Are you kicking? Yes, I am. Тэмээ би тэгж байна. Are you kicking? Yes, I am. Are you hitting? Чи зөгч байна уу? Yes, I am. Тэмээ би тэгж байна. Are you hitting? Yes, I am. За дараагийн зургийг харъя. Are you catching a ball? Чи бөмбөг барьж авч байна уу? Yes, I am. Тэмээ би тэгж байна. Are you catching a ball? Yes, I am. За дараагийн зургийг харъя. Are you throwing a ball? Чи бөмбөг шидэж байна уу? Yes, I am. Тэмээ би тэгж байна. Are you throwing a ball? Yes, I am. За дараагийн зургийг харъя. Are you singing? Чи дуулж байна уу? Yes, I am. Тэмээ би тэгж байна. Одоо харин бүгдээрээ өгүүлбэрийг гүйцээгээд тэгээд хариулъя. За энэ дээр юу гэж асуух вэ? Are you dancing? Чи бүжиглэж байна уу? Yes, I am. Тэмээ би бүжиглэж байна. Yes, I am. За дараагийн зургийг харъя. За энд гулгаж байна тийм үү? Гулгахыг өгдөг үлээ. Skating. Тэгэхээр are you skating? Чи гулгаж байна уу? Are you skating? Yes, I am. Тэмээ би тэгдэг. Yes, I am. За бүгдээрээ дараагийн зургийг харъя. За хүүхдүүдээ энд юу хийж байна? За энэ дээсээр тоглож байна тийм үү? Дээсээр тоглохыг өгдөг үлээ. Skipping гэдэг тийм үү? За тэгэхээр бүгдээрээ are you skipping? Чи дээсээр үсэрч байна уу? Yes, I am. Тэмээ би тэгж байна. Yes, I am. За одоо харин бүгдээрээ саяны үдсэн үгнүүдээрээ тулгуурлаад дуугаа сонсцгоё. Бүгдээрээ хамт дагаад дуулаарай. The ball and trying to score. It's so much
дуугаа сонсноо хүүхдүүдээ? Багш нь сонсон гэхэд итгэлтэй байна. За бүгдээрээ дараагийн хэсэг рүү орцгоё. За энэ нь асуулт асууж байхад тийм ээ би тэгж байна. Харин үгүй би тэхгүй байна гэдэг хариултуудыг бүгдээрээ одоо сурцгаая. Are you playing? Чи тоглож байна уу? Yes, I am. Тийм ээ би тоглож байна. No, I'm not. Үгүй би тоглохгүй байна. Are you playing? Yes, I am. No, I'm not. Are you playing? За та нар тоглож байна уу? Yes, we are. Тийм ээ бид нэр тоглож байна. No, we aren't. Үгүй бид нэр тоглохгүй байна уу? За дараагийн асуултыг харъя. Are they playing? Тэд нэр тоглож байна уу? Yes, they are. Тийм ээ тэд нэр тоглож байна. No, they aren't. Үгүй тэд нэр тоглохгүй байна. Are they playing? Yes, they are. No, they aren't. За дараагийн хэсгийг харъя. Is he playing? Тэр эрэхтэй тоглож байна уу? Yes, he is. Тийм ээ. Тэр эрэхтэй тоглож байна. No, he isn't. Үгүй тэр эрэхтэй тоглохгүй байна. Is he playing? Yes, he is. No, he isn't. Is she playing? Тэр эмэгтэй тоглож байна уу? Yes, she is. Тийм ээ тэр эмэгтэй тоглож байна. No, she isn't. Үгүй тэр эмэгтэй тоглохгүй байна. Is it playing? Тэр тоглож байна уу? Yes, it is. Тийм ээ тэр тоглож байна. No, it isn't. Үгүй тэр тоглохгүй байна. Is it playing? Yes, it is. No, it isn't. За ямар дээр нь R аваад за ямар дээр нь is асныг та нар анзаарсан уу? Олон тооны нөхцөл дээр R-ыг аваад харин ганц тоон дээр is-г авдаг байх нэ. За бүгдээрээ дараагийн зургийг харъя. What is he doing? Тэр эрэхтэй юу гэж байна вэ? What's he doing? За энэ эрэхтэй юу гэж байгааг багш нь асууя. Is he kicking? No. Is he throwing? No. Is he dancing? Yes. Тэр эрэхтэй бүжиглэж байсан байх нэ. What's he doing? He is dancing. За дараагийн зургийг харъя. What's she doing? Тэр эмэгтэй юу гэж байна вэ? Is she singing? Тэр эмэгтэй дуулж байна уу? No. Is she skipping? No. Is he skating? Yes. Тэр эмэгтэй гулгаж байсан байх нэ. За бүгдээрээ дараагийн зургийг харъя. What are they doing? Тэд нар юу гэж байна вэ? Are they kicking? Тэд нар өшөглөж байна уу? No. Are they hitting? Тэд нар зохиж байна уу? Are they dancing? Тэд нар бүжиглэж байна уу? За эндээс are they hitting? Тэд нар зохиж байгаа байх нэ. За дараах зургийг харъя. За энд 3 хүүхэд тоглож байна тийм үү? За энийг бүгдээрээ юу гэж хэлэх вэ гэдгийг дотроос санаарай. За эхний хүүхэд бүжиглэж байна тийм үү? Бүжиглэхийг юу гэдэг вүлээ? She is dancing. She is dancing. За дараагийн зураг дээр юу гэж байна? За тэр эмэгтэй тоглож байна. За тоглохыг юу гэдэг вүлээ? She is playing. She is playing. За дараагийн зургийг харъя. За энд бөмбөг хөшгөлж байна. Тийм үү? Бөмбөг хөшгөлөхийг she is kicking a ball. She is kicking a ball гэж хэлэх нэ. За бүгдээрээ дараагийн зургийг харъя. За энэ 3 хүүхэд бас юм хийж байна тийм үү? За энийг юу гэж хэлдэг вэ гэдгийг бүгдээрээ санаад бас хэлээрэй. За эхний хүүхэд юу гэж байна? За эхний хүүхэд бөмбөг шидэж байна тийм үү? За бөмбөг шидэхийг юу гэдэг вэ? He is throwing. He is throwing. За дараагийн зургийг харъя. За дараагийн хүүхэд нь бөмбөг хөшгөлж байна. За бөмбөг хөшгөлөхийг he is kicking. He is kicking. За дараагийн хүүхэд юу хийж байна? За дараагийн хүүхэд нь дуу дуулж байна тийм үү? Дуу дуулахыг өгдөг үлээ. He is singing. He is singing гэж хэлэх нэ.
Өнөөдрийнхөө хичээлээ анхааралтай байсан та нартай баярлалаа. Гэртээ хичээлээ давтахаа мартуу зай хүүхдүүдээ. Дараагийн хичээлээрээ уулзцгаая.